За сайн байцгаана уу, сайхан зогсчиход байна уу. Би Өвөр Монголын урьдчилан жас хордын Хөдөнбөр хотын шинэ барга 130 дугаар нутагтай Харган хаадын соёлын бодолч гэдэг залуу байна. За өнөөдөр та бүхэндээ баргасуудын маань тоглож байгаа баргай тоглоом гэдэг сайхан тоглоомыг танилцуулж өгье. Баргай тоглоом гэдэг нь баргасуудын байгальдаатай баргажин төхөмд нутгалж байхдаа байгальдаатай мөсөн дээр өхрийн шагаа гулгуул тоглож байсан. Зэрэг сайхан үүх төөх удваага сэргээд нааснаас эхэлсэн юм а. Ингээд одоо мөсөн дээрх баргай харуулгыг ихэд наадаж явах үед бол нэг хөх алчуур байсан. Энэ хөх алчуураас сагар зураад хөх алчуураар сагар зураад энэ сагарт хэн тогтоож чадна вэ гэдгийг яриад эндээс л эхлээд одоо баргай тоглоом байгуулсан. Баргай тоглоом бодохоор 4 хүн нэг баг болдгийг. Нэг багийн гишүүнд 2 баргайтай. Тэгээд одоо нэг багийн 4 гишүүн чинь 8 баргай ш. Тэгээ 2 багийн 16 баргай гулгуулж бараад сагарг дотроо хэнийх нь баргай олон байвал тэр баг нь дийлдэг. Ингэж тоглодог юм аа. За тэгээд баргай гэдэг бол баргацууд өхрийн шагааг баргай гэд нэрлэдэг учир болохоор бол түүхэнд баргацуудын өхөр 1000 хүрэхийн үед бол заавал гай тусдаг юм гэдэг. Тэгээ энэ гай барчдын зайлуулахын тулд өхрийн шагааг баргай гэж хэлдэг юм байна. Тэгээ сүүлийн үед одоо баргацууд ярьдаг юм ээ. Гай барчдаа зайлуулаа баргай гэж. Тэгээд одоо бид энэ баргай харуулга баргай тоглоом гэж энэ сайхан тоглоом одоо өргөнээр сурталчилж олон түмэндээ ухуулж хамтаараа нааж байгаа юм аа. За баргажин 2025 наадамтай оролцож байгаа бүхий л Монгол түмэнд баяр хүргэж байна. Сайхан баярлаарай, сайхан наадаарай.